Сая төрлийн нэвтрүүлэг маань үргэлж хийж байна. Одоо та бүхэнтэй Монгол Улсын соёлын тэргүүн ажилтан Дуучин Дэлгэрмааг уулзъя. Дуучин Хишгээр Дэлгэрмаагийн сэтгэлийн булаг минь чам руу ирлнэ гэдэг энэ сайхан нэртэй тоглолт ирэх сард болно. Энэ тоглолтод та бүхний хүрэлцэн ирээрэй гэж урьж байна. Сэтгэлийн булаг гэдэг энэ дуу одоо FM радио телевизийн чартуудыг тэргүүлсээр байгаа. Энэ дууныхаа нэрээр нэрлсэн тоглолтын мэдээлэлээс гадна мөн Монгол Улсын соёлын тэргүүн ажилтан Дуучин Хишгээр Дэлгэрмаагийн Тэнгэс Хөх салхи нэртэй цомог худалдаанд гарсныг бас туулах нь зүйтэй байх. Ингээд Дуучин Дэлгэрмааг бид студид орьсон байгаа. Та бүхэнтэй уулзъя. Өдрийн мэнд төргий танд. Баярлалаа танд ч гэсэн өдрийн мэнд төргий. Баярлалаа. CD гараад удааг байгаа. Тэгээд CD-ний борлуулалт хэр байна? Хүмүүс ямар хүлээж авч байна? CD бас бусад хамтлаг дуучны CD-нүүд гэх юм бол сэтгүүш их гоё хөвлөгцсөн маань шүү дээ, тийм ээ. Харин тэг хүмүүс чи юу бариад ороод ирвээ? Сэтгүүл гаргаа юу гэж аюух асуугаад байгаа. Тэгээд яг хаа дизайны хувьд гэх юм бол арай өрмөц шийдэлтэйгээр хийсэн байгаа л да. Тэгээд CD-гээ ол худалдаанд гаргачихсан байгаа. Тэгээд CD-ний борлуулалт гэх юм бол маш хэрэлттэй гэх юм уу да. Ер нь ол төрөх баяртай байгаа хүн болгоо их сайхан хүлээж авч байгаа. Ямар сайхан цомог болов вэ? Уран бүтээл нь их гоё болсон байна. CD-ний маань одоо галан талын зураг авалтч гэдэг юм уу, тэр болгоо их шинэлэг өөр өөр төрхийг агуулсан их дажгүй одоо цомог болсон байна гэдэг бүтээр тэх урам хайрлаж байгаа. За сэтгэлийн булаг гэдэг энэ дуу их бас их гоё аялгуутай сайхан уран бүтээлтэй. Тэгээд өмнө нь одоо энэ яг цомог гарахын өмнө шүү дээ бид хоёр сэрэв багш та ингээд одоо цомгонд маань нэг бас нэг тийм их гоё тийм дуу хэрэгтэй байна. Тэгээ өөрөөс чинь дуу авмаар байна гэд бид нар очисон л доо. Ер нь бол захиалсан анх. Тэгсэн чинь очиод уулзсан чинь айгүй гоё аялгуу гарсан гэсэн. Зүгээр аялгуу ямар ч шүлэггүй. Тэгээд их гоё аялгуу байсан. Тэгээд тэрэнд шүлэг хийгээд дараа нь тэгээд аранжировал бүх юм хийгээл гарна гэхээр нөх CD маань борлуулалт юунд явах гэдэг хэвлэлтэнд тэг ер нь нэг жоох уудах юм шиг санагдаад үгүй ээ сэр одоо арай ингээд өөр чи өмнө зохиоцсон ингээд бас дуу байна уу гэдгсэн чи гинт багш маань санаад аа тэг ирээд тэг 2099 оны үед миний зохиосон нэг дуу агаар штэ тэр бараг Шанхайд одоо суралцж исэн Монгол оюутнуудын бараг хийд одоо тэр оюутнуудын одоо сүлд дуу тийм нэг дуу хийд ингээл тэгэл төлтөр хуртар тоглоал ингээл аялсан байхгүй гэсэн чинь битүүри мэддэг дуу яа тэгэхээр бид тэр өмнө нь 2003 онд бас Өмнөгов аймагт бас нэг ажиллаар явж байхдаа сэрүүд тогш шалталт нь хөгжим тоглоод битүүри яг энэ дуу хүртэлт нь ингээл тайлан дээр тоглолт өгсөн байхгүй юу тэр үед болохоор нөгөө дуучин гавч хүчтэн хин Галантай Эрдэнэцэг хоёр анх бас энэ уран бүтээлийг дуулаад хайрын дууны уралдаанд орж төрүүлээд тэгээ бас нэг ганц хоёр удаа дуулаад тэгээд яг энэ дуу маань ингээд ерөнхийдөө мартагдсан уран бүтээл гэсэн. Тэгээл бид хоёр сонсоод хөөе наатач яста ямар гоё дуу вэ. Яг наатач чинь хийгээл тэгээл яг студид дээр аваачлал аранж хөгтөө өгөөл иймэрхүү стилээр ингэж хийх мээр юм гэл. Тэгээл ер нь айгүй хурдан бүтээл тэгээл цомгонд ороод хөвлөндөө явцсан тэгээл ардны хувь төрийн дуугаас цацыг л Тэр нь хүмүүс аягүй хурсан л тээ. Тэгээ яг хоо их гоё аялгуутай, их гоё үгтэй, хамгийн гол нь үг нь бол их сайхан. Тэр яг ихний бадганд ихлээр их гоё эрэгтэй хүний тэр үгэн дээр бор дарсан цогтмооргүй хайлмаараа гэл тээ. Яг эрэгтэй хүн зохиосон болохоор бас яг тэр мэр юунд их гоё ингэж наалдж өгсөн ч гэдэм үү тийм. Их гоё шүлэгний хувьд их гоё юм тийм шүлэгтэй. Бас эмэгтэй бадаг нэх гоё штэ тий. Эмэгтэй бадаг. Чамдаа уйлмааргүй тонимаараа гэх. Тэгээд сэтгэлийн булаг маань чам руу урснаа гэд үнэхээр гоё ихтэй бүр тий. Тий. Яа тэгэхээр энэ нөгөө яруу найрагч нь хоёр хүн байгаа байхгүй юу? Эрэгтэй эмэгтэй Оюн Баатар, Оюн Чимэг гэсэн хоёр хүний уран бүтээ юу шүлэг ингээд нийлж хамтдаа хийсэн юм болохоор эмэгтэй бадаг нь бүр их гоё. Хатан синти зөнгөөрөө залармаараа сэтгэлийн булаг минь чам руу үерлэлээ хайрт минь гэд ийм их гоё үгтэй тэгээд бас энэ дуугаараа ер нь бол бид төр өөрсдийнхээ энэ шинэ тоглолтынхоо одоо нэрээр нэрийг нь одоо нэрлэсэн сэтгэлийн булаг минь чам руу үерлэн гэсэн нэртэй юм. Тоглолтын хэрэг ер нь бол энэ дуунаас бүх санаагаа авсан гэхдээ болно. Thank you.
тоглолт Улаанбаатар хотод тохиогдоо тэрнээс гадна бас удахгүй бараг хэдхэн цагийн дараа эрдэнэт тархан гэдээ явах юм байна. Тэгэхээр энэ нэлээд ажилттай болох юм талаар. Харин Тэптор бол удаагийнхаа тоглолтыг бас нэлээд том нүсэр хийж байгаа л да. Тэгээд 4 сарын 8-нд Монгол бүх өргөнд 19 цагаас тоглолт маань одоо Улаанбаатарт болно. Тэгээд бид нар тоглолтоо дуусаад шууд шөнө эрдэнэт рүү явж байгаа. Тэгээд 4 сарын 9-нд эрдэнтийн одоо уурхачин соёлын төв ордонд 19 цаг 21 цагаар тоглолцоод дахиад шөнө нааша гараад Дархан хотод 10-нд одоо 21 цагаас Дархны залуучууд театрт одоо Дарханчуудтай бас тоглох гэж бид хоёр бол нилээд одоо яг Улаанбаатар тоглолсон бүрэлдэхүүнээр одоо ингэж бас Улаанбаатар Монголынхаа 3 хотод нэг мөсөн одоо үзэгчдтэй энэ тоглолтоо хүргэх гэсэн юм зорилготой ажиллаж байгаа тийм. Дүэт дуучдыг бодох юм бол дуучин гişгээр дэлгэрмэн хоёрын хувьд л гэр бүл гэдгээрээ бас нэгэн их багаар ажиллах тал дээр бас илүү байх болоо гэж бодож байна. Гэхдээ бас хоёулах нь энэ бүхнийг амжуулахад бас хэцүү шттэ. Тэгэхээр хамтарч ажиллаж байгаа уран бүтээлчид та хоёрын ард ажиллаж байгаа багийн хувьд мэдээж олон сайхан найз нөхөд хамтарч ажилладаг хүмүүс мэдээж байгаа тохиолдол чамаас хэсэлэл ингээд бидний уран бүтээлэг дэмжиж байгаа маш олон сайхан нэвтрүүлгүүд тэгээд фильм, радио, одоо телевиз зүгт олон сайхан хүмүүстэй бид нар бас хамтарч ажилладаг. Тэгээд тэр хамтарч ажиллаж байгаа бид хоёрын ард байгаа бүх багийн одоо бүх гишүүдтэй хамтарч ажиллаж байгаа бүх хүмүүстэй маш их баярлалаа гэж хэлье. За үзэгчтэй анхаарлаа хандуулсан бид хоёртай хамт байсан баярлалаа. Одоо та бүхэн тоглолтын рекламын үзээрээ тэгээ сэтгэлийн булаг минь чамруу ирлэн гэд энэ сайхан дуугаар нэрлэгдсэн тоглолтод хүрэлцээрээ гэдгийг орж байна. Тэгээ Дархан эрдэнэт гэд одоо нэвтрүүлэг маань Монгол орны өнцөг болон бүрт гарч байгаа. Тэгээ та бүхэн бас тун удахгүй таны байгаа газар хоёр дооч маань очих баха. Баярлалаа. За баярлалаа. Сэтгэлийн булаг минь чамруу ирлэнэ. Хайртай. Дуучин хишиг баяр дэлгэр маань Сэтгэлийн булганын чам руу ирэхэн тоглолт 2011 оны 4-р сарын 8-нд Монгол бүхийн өргөнд ганцхан удаа. Тоглолтын билетийг 19.5 үнгийн хүргэн. Сэтгэлийн булган минь чам руу ирэхнэ. Хайрт минь. Энэ үдэш бидний уран бүтээл. Сонсогч, үзэгч та бүхэн л өрлөх болно. Өрлөх болно.